Уучлаарай эмч. Орч болох уу? Араар. За. За суугаарай. За, шамбарм уу? Тэ. Шамбарм. Өөрөө суугаа ажил хийдэг үү? Суугаа ажил хийдэг. Тэгдгий. За, шинэ системдэг. Захтанж гин үү? Захтанж байгаа. Захтанж гин. Жон хавгынж гин үү? Жон хавгынж байгаа. Хавгынж гин. Жохон цус шүүрж гин үү? Цус шүүрж байгаа. Шүүрдэг гин. Гэт аа нуусны ч амсалт жижиг гин. Гэт бултааж гин үү? Бултааж байгаа. Бултаад гин. За ойлгомжтой. За үзлэгтэй орой. За өмдөд талаарай. За. Зайлгомжтой. Шамбран байна. Шамбран. Хүн чи ерөөсө ганцхан бөхсөн яадаг шүү дээ. Хайрлаж явах хэрэгтэй залуу. Ойлгож байгаа уу? Ойлголоо. За. Шамбармын шар. Шамбармын шар. Энийг яаж хэрэглэх вэ гэхээр дос. Хошууг нь хилээ. Нөгөө нэг ингээ бултаацсан байгаа амрууга досоо шахлаа. Оо, гайхалтай үдүнд. Энийг хэрэглээд 5 хоногийн дараа хүрээ дээрээ мэдв. Ойлгосноо. Баярлалаа эмч. Зүгээр ээ, зүгээр. Баяртай. Сайн байна эмч. Очлоо. Араа. За яач вэ? Гоё шүү дээ. Гоё байд шүү дээ. За үзлэгтэй. За тайван байгаарай. Хэ? Бачид. Хүрээ хүлээж агараа. Мөгий эмч ороод ирээч. Нихэ. Үцтэй та. Сүн баг. Тийм ээ. Дэг ивч. Араа дэрэж. Хац. Нихэ. Оо цаа. Хм? Сүн баг. Сүн ин тий. Намука. Маш араа дэр. Нихэ. Үцтэй. Сүмбөстэй. Гайхалтай болсон үгүйстэй. Жимбич юм байна штэ. Гой болсон юм залуу мэн. Жимбис өгзөгтэй болсон байна штэ. За, өмдөө өмс өмдөө өмс. Болцсон. За, баярлалаа эмч. Баяртай. Чиний өгзөгч ястай гоё болсон байна штэ.